гэсэн гэхээр би саяхан ирчих явсан баа тий. Тэгээд явхаас өмнө би нэг испанаар нэг үг хэлсэн та нар санаж байгаа бах тий. Hasta la vista baby гэж. Тэрний үгс өгөхээр Терминатор киноны нэг төгсгөл тэгдэн шүү дээ. Терминатор би буцаж ирэх болно гэж. Тэгээд Есүс испанаар испан библиэр бас тэгж хэлсэн баа. Би эргэж ирэх болно гэж. За за. Нарига байлаа. Тэгээд ер нь бол би ариун болт анх 95 онд уулзсан юм байна. Цаа чи мэдэхгүй байна намайг. Яг тэгэхээр 98 он гэж бодод байгаа. Гэхдээ би 95 онд уулзахдаа би дөнгөж библийн сургуульд орчихсан байсан. Тэгээд ариун болт гэд нэг туранхай өндөр нэг өдөрлөгч байдаг юм аа. Тэр бол ингэж явдаг байсан маа гэд түүний гэрчлүүдийг сонссон байсан. Тийм учраас нэг алдартай хүмүүсийг болохоор олон хүн таниад байдаг. Алдартай хүн болохоор биднийг таньдгүй шүү дээ. Санжаа үз дээ. Мэднэ үз дээ. Яг тэрнтэй л адилхан байхгүй да. Тэгэхээр ингээд олон хүмүүстэй уулзч очиж наад чи мэдхгүй өнгөрцөн байхгүй. Би болохоор алдартай хүнтэй ингээд ганцхан удаа уулзал өнгөрөхөд 95 он байсан гэдгийг санаад байгаа байхгүй. За. За хамтдаа эзний үг рүү орцгоё тийм ээ. Өнөөдөр та нарын тэмдэглэлдэр байх шиг байна. Сайн хүмүүс муу хөрс уулдаг, муу хүмүүс сайн хөрс уулдгоо гэдэг талаар товчхон ярмаар байна. Ягаад товчхон гэсэн гэхээр энэ бол нэлээд урт байхаар тийм одоо ойлголт. Урт хуваалцаж болохоор тийм ойлголт. Харин энэ бол яг номлын цаг, чуулганы цаг учраас би заах маягаар биш, номлох маягаар та нартай хуваалцахыг хүсэж байна. Тэгээд энийг хуваалцаж явах явцад та нар нэг зүйлийг бодож яваарай гэдэг хэлмээр байна. Бид нар баг багтаа тоглодог байсан. Даалуугаар ингээм зэр юм ингээд хийж тийм ээ. Даалууг мэднэс та нар даалуугаар. Тэгээд заримдаа ингээд даалуугаар янз бүрийн тоглоом тоглодог. Харин зарим мэдхгүй хүмүүс болохоор дор хаяж яах вэ? Даалууг яаж ашиглаж тоглодог гэхээр босоогоор нь ингээд ойрхон ойрхон өрж жогод ингээд янз бүрийн дүрс гаргаж ингээд өрчөд. Тэхнээс нэхлээд нэг нь унгаадаг тийм ээ. Ингээд баахан олон өрнө гэсэн үг шүү дээ ойрхон ойрхон. Тэгэхлээр нэг нь ингээ унгахад нөгөөх нь ингээд хоёр дахь гурав дахьгаа зохиж ингээд унаад ингээ бүгд ингээд нэг нэг нэгэ зохиж ундаг гэсэн үг. Японд бүр тийм тэмцэн байдаг. Та нар магадгүй солонгост байдаг ч гэж магадгүй. Тэг ян зүрийн юм дээр хэдэн 100,000 даалуунуудыг ингээд бүр ингээд маш олон цаг ингээ өрдөг. Бүр дэш 2-3 давхар доош омош юм доогор дээгүүр бүр ингээд маш их тийм уран өрөөд. Тэгэл эхнийх нь ингээд унах гудал тэр ингээ бүгд ингээ дараалж ундаг. За iPhone-оор хүртэл ингээ бүгдэрэнгийн өөрөөд ингээд хийцэн тиймэрхүү видеоны та нар үтсэн. За, гол зураглалыг нь би та нарт өгөх гээд байна. Юувэ гэвэл Бурхан бид нарыг өрөөтэй даалууны ихэн болгож ашиглахыг хүсдэг. Бид нар түүнд ихэн болж ашиглагдах үед бидраас улбаалаад олон одоо бидрийн найз нөхөд хамаатан садан ойкос хүрээ гэж библиэлд ярьдаг. Тийм үү? Ойкос гэдэг нь хамаатан садан гэр бүл найз нөхөд гэсэн үг. Тэгээ яг тэр бүл дотроос эзэн намайг төрүүлж дуудаад тэгээ намайг зохих үед би унаад бусад хүмүүсүүдийг зохино гэсэн үг. Яг ийм дүрслэлийг та нар энэ номлын дүршд харж бодож яваасаа гэдгийг хэлхийг хүсэж байна. За тийм учраас бидний тооцоолоогүй хүмүүс эзэн дээр ирэх үед хүмүүний тооцоолог үр дүнгуудыг Бурхан ургуулж авчирч чаддаг. Бидний тооцоолсон энэ хүн л Есүст итгвэл үнэхээр гайхамшигтай юм болондоо гэж бид бас заримдаа боддог. Харин бидний тооцоолсноор тэр хүн Есүст итгэсний дараа юм уу? Эсвэл итгэхгүйгээр ингээд амьдарч байдаг. Тийм учраас өнөөдрийн бас үг сургаалаар дамжуулаад та нарын бодол санаанд их олон зүйл өөрчлөгдөх. За яг тэр талбарын олон зүйл өөрчлөгдөх байхаа гэж найдаж байна. Яагад өгөхөр эзэн бидрийн тооцоолоог бодоогүй тийм арга замаар ажилдаг. Албаар их эзэн өөрийнхөө алдрыг харуулахын тулд бидний тооцоолоог арга замыг төлхүүтэй ашигладаг. Тийм учраас тэгж гэмээн би эзэнд бас илүү их алдрыг өргөдөг буюу миний тооцоолсон, миний бодсон зүйл андуу ташаа байжээ гэдгийг бид ойлгодог. Хамтдаа Матаномын 9-р бүлийг нээцгээе. Матаномыг хэн бичсэн бэлээ? Матаномыг Матай бичсэн, тийм биз? Матаномыг Матай бичсэн. За. Матайг та нар таньна үсттэй. Таньна үст. Тань тийм үү? Ягаад гэвэл Матайг Матай өөрийгөө Есүсийн дагалдагч болоогүй байх үеэс нь бид нар Матайг мэддэг байсан. За, Матай номын 9-р бүлэг дээр Матай өөрийнх нь талаар нэг 2-3 хаан ишлэгийг ингээд бичээд үлдээсэн.
Яг энэ хэсгээс нь хүртэл Библи судлаач нар энэ номыг Матай бичсэн гэдгийг илүүтэй мэддэг. Хуучин гэрэний сургаалт үгс ном дээр ийм үг бий. Миний зүрхний шаналлыг миний зүрхэл мэднэ, бусдын зүрх мэдэхгүй гэж. Энэ юу гэсэн үг гэхээр миний амьдрсан амьдрал, миний зовсон зовлон, миний үдсэн туулсан баяр хөөр, аз жаргал тэр бүхнийг миний зүрх бусдын зүрхнээс илүү мэднэ гэсэн үг. Тийм учраас Матай хэрхэн яаж Есүст учирсан тухайга энэ 2-3 ишлэл дээр Матайгаас сайн мэдэх хүн байхгүй гэсэн үг. Тааж гэсэндээ урд гараад эзнийг гэрчлэх юм уу, хэн нэгэн эзний тухай гэрчлэх, хэн нэгэнтэй уулзах үедээ эзэн миний амьдрал ийм хийсэн гэдгийг сонссон хүн за өсрөл 20-30% таны зүрхний бэлхлэлийн хэсгийг л мэдэрдэг. Илүү мэдрэхгүй. 20-30% мэдэрнэ. Харин таны өөрийн гэрчилж байгаа зүрх 100 битгийл хувь, илүү хувь мэдэрч гэрчилдэгэ гэсэн ийм санааг хэлэх гээд байна. Матай юу гэж ирсэн бүгдээрээ сонсъё. 9-р бүлгийн 9-10 дугаар эшлэлийг хамтдаа унши. Есүс тэндээс гарч өнгөрөхдөө татврын газар Матай гэх хүний сууж байхыг харав. Тэр түнд намайг даг гэхэд тэр босож түүнийг даглаа. За түр энэ дээр зогсолт хий. Есүс харахан 12 дагалтчаа сонгоогүй байсан. Яг энэ үед Есүсийг тодорхой тооны хүмүүсүүд сайн багш хэмээн хараад зүгээр дагадаг байсан. За яг ингээд дагаад явж явах үедээ Есүс татвар хураах тэр хэсэг газараар ингээд явсан гэж хэлж байна. Библиэлд маш олон муу хүмүүсийн тухай гардаг. Ихэнхдээ библиэлд нэг төрлийн албан тушаалтнуудын тухай дандаа муу хүмүүсийн дүрээр ингэж төсөөлүүлэн гаргадаг нь энэ татвар хураагч нар байна. Одоогийн татвар хураагч нар гэвэл нэлээ боловсон, соёлтой, шударга төрлийн ажилчид байж таараа. Тийм биз? Татвар хэлцэд ажилладаг хүмүүсүүд тийм байх ёстой. Тэгэхгүй бол энэ улс гүрэн чинь дампуурад нөгөөдөл мөнгө гэдэд ингээд бүтэхгүй юм болно. Тухайн үед яадаг байсан гэхэлэр тооцоолол модох машин янз бүрийн одоо нөгөө нэг технологийн маягийн юм хөгжөөгөө цэвэр хүний итгэлцэл дээр буюу чи хэдийг ураас нь тавыг зааз таваа наашаа тушаачих гэж цэвэр нөгөө хүний итгэлцэл дээр тулгуурлаж байсан учраас дундуур нь янз бүрийн тийм юм хийж ажиллахад боломжтой байсан гэсэн үг. Тэгэхээр ингэж ажилладаг байсан учраас тухайн нийгэмдээ татвар хураагч нар маш дорд үзэгдсэн хүмүүс байсан. Тийм биз дээ. Намхан нөгөө нэг ир байгаа шүү дээ хэмбэлээ. Захчаа, заххай, захарья, захаа гэд зөндөө бол янз бүрийн орчлонд өөр өөр нэрлэж байгаа. За, мистер Зи тийм үү? Мистер Зи тэр дээр ингээд зогсож байдаг. Тэг яасан гэхээр өөрөө ч гэсэн ад үзэгдсэн, ер нь найз нөхөдгүй, ер нь хүндий хүүтэн тийм одоо харилцаатай болсон тийм нэг хүн байсан. Есүс тэднийд очиод тэр хүний гэдгийг эмчилсэний дараа хуурам мэхэлж авсан гэж хэлж байгаа зү өөрөө. Би бусдаас хуурам мэхэлж авсан хөрөнгөө дөрөв нуглаж буцааж төлнө гэж хэлж. Тэгэхээр асар их хөрөнгийг хууль бусаар олсон гэсэн. Тэгэхээр Матай ямар хүн байсан бэ гэхээр тиймж таатай, тийм лаг, тийм сайн хүн байгааг. Татвар хураага зогсож байсан. Есүс хажууд нь ирсэн, түүнийг дуудсан тухай ярьж байгаа. Татврын газар гэдэг нь зүгээр нэг ганцхан яг иймэр хүнийг давцсан тавьчаад Есүс кинондэр луух номоор бичсэн Есүс кинондэр нэг тиймэрхүү дүр зураг хараад өнгөрдөг учраас бид нар тэргээр төсөөлдөг. За, татврын газар Матай зогсчиж Есүс нүд эрмж намайг даг гэж хэлж тэгсэн чинь Эвтэхэн хамаг юмаа ингэ тавьчихад Семерхэн дагаа явцсан юм шиг төсөөлүүлж харуулсан. Гэтэл Библиэлд тийм өнцөг байхгүй. Яасан бэ гэвэл олон татвар хураагч нар тэнд байсан. Тэнд зөндөө олон татврын юм одоо жижиг жижиг эндрүүд байсан гэсэн. Тэгээ ард нь ингэ татвар хурааж байсан. Яг татвар хураагч нараас муу нэртэй байсан бэхээр жишээлбэл Матай өөрөө Галил аймгийн гаралтай байлаа гэж бодъё. Тэгэх юм бол нэг Галил аймгийн хувцстай хүн ирвэл хөө чи Галил аймгийнх юм уу? Би бас Галилийн гаралтай. Би Төв аймгаас гаралтай. Өө тийм үү. Чи Улаанбаатар руу орох гэж байна тийм үү? Чи татвар төлөх гэж байна тийм үү? Чи яг хоёулаа нэг аймгийнх юм чинь чи надад нэг 50% төлч. За тий. Дорнтын хүн ирэх юм бол өө дорнтын нөхөр ирж байна. А чи татвар төлөх гэж байна. Илүү хувь хэлнэ гэсэн үг. Ингээд яасан гэхээр янз бүрийн одоо тал засаж татвар хураадаг байсан. Тийм тухай библиэлд бас өөр өөр хэсгүүд дээр байгаа шүү. Тал засаж татвар хураад байсан талаар. Тийм учраас Есүс энэ мэт олон болохгүй бүтэхгүй хүмүүсүүдийн дунд байсан учраас Есүс бас өөрөө хочтой байсан. Та нар бодох бах хүмүүс намайг ингээ хочилдгийн эзэн минь яасан муухай хочтой юм бэ би гэж. Юу н хочгүй хүн барыг байхгүй дээ. Тийм биз? Хочгүй хүн байвал гар өрг гэвэл магадгүй 1-2 хүн өрөх бах. Хочтой хүн гар өрг гэвэл барыг 99% өрөх бах. Би ч гэсэн
бага байхад хочтой байсан. Тэгээд ямар хоч байсан гэхэлэр шовко гэсэн хочтой байсан. Шовко гэдэг нь юу гэсэн үг гэхэлэр ангийнхаа хамгийн одоо өндөр нь гэсэн үг. Шовгор те, шовон, лувон. Би сая орж ирээд нөгөө юугаар харсан чинь номлогч гэснээр ил отхон баяргээ бичсэн байхаар нь хараад энэ ариун болд одоо хүнийг одоо хийгээд байна уу яагаад байна гэж бодлоо. Хуучны нэг луу муу хочим ин сэргээгээд байна уу та гэж. Уг нь бол би чээ юм байгаа юм. Тэгсэн чинь алдартай хүмүүсийн хочиг мартадгүй л дээ. Танай пастрын овог бол очир танзангийн ариун болд гэдэг штэ. Тэр нэг алдаргүй хүмүүсийн овгийг нь мартсан шүү. Таамаглаад ээл гэж чиж байгаа байхгүй. Тэр нь болохоор миний хуучин хочиг сэргээж луун гэж дуудаж. Тэгээч өнөөдөр бас улаан цанц мөссөн чив чив. За, Есүс хочтой байсан. Есүс хочиг мэдэх хүн байна уу? Шагнаа шүү. Хэ? Үзэл талд юу гинэ? Аа, мужийн нэг тэр чинь хоч биш, тэр чинь нэр алдарна байхгүй. Би мужийн хүү гэдэг. Тухайн үедээ мужийн хүү гэдэг чинь одоо том одоо Акия үлдвэрийн эзний хүү гэсэн үг. Тэгэхээр энэ хоч биш байж таараа гэсэн үг. За өшөө. Хэ? Месая юу гэж тээ? Месаяг хоч гинэ яана. Месая гэд бид нар дандаа эзэн та Месая гэд түүний хочиг дуудаал магтдаг болж таарчна. Тэгэхэр биш гэсэн үг. Месая гэдэг чинь аврагч, амьд бурхны хүү гэсэн үг. Энэ бол хоч биш, энэ бол нэр цол алдар гэсэн үг. За. Назара. Назарч бас биш ээ. Багш, хоч нь багш уу? За за, бидний цаг яваад байгаа ч бас би цаашаа шууд явъя. Ноц энэ дэлгээд ямар хочтой байсан? Библиэд сайн уншвал түүний хоч байна. Түүнийг нүгэлтүүдийн анд нөхөр гэдэг хочтой байсан. Оо, ямар онцгой хоч вэ гэх чинь. Нүгэлтүүдийн анд нөхөр. Нёсийг харахта энэ нүгэлтнүүдийн анд нөхөр явж байна гэж хардаг бас. Олон хүнд хүнийг зарим нь энэ месаяч нь, зарим нь Илия байх, зарим нь нөгөө нас орсон толгоо цавчулсан Иохан Баптист амилсан юм ч юм уу гэдэг ингээ янз бүрийн тийм тэнгэрлэг таамагуудыг явуулж яхад харин фарисеуч буюу бусад хуулийн багш нар түүнийг нүгэлтнүүдийн анд нөхөр гэж хочилдог бас. Яагаад тэгж хочилсан бэ гэвэл түүний эргэн тойронд нүгэлтнүүд л байсан. Тэрний нэг нь хэн байсан гэхээр Матай Метийн татвар хураагч нар байсан гэсэн санаа. Яагаад түүнийг тэгж хочлох болсон нэлээд том дүлгэцэн яг одоо бидний уншиж байгаа энэ хэсгээс болсон юм. Өдөр адуур ардуур ишлэн байш. Яг дараагийн ишлэн. Есүсийг аль тухлан сууж байтал за та нар уншаарай. Хідэн татвар хураагч гэсэн. Олон татвар хураагчид нүгэлтнүүд ирээд Есүс болон түүний шавь нартай хамт идэж байваа гэсэн байна. За олон татвар хураагч гэсэн. Та нар бүгдээ тоо мэдэн тийм биз тооны ухаан. Олон гэвэл хідэн тоо. Яг үнэ. Тодорхойлт нь бол хоёр буюу түүнээс тэш. А гэхдээ библиэлд хэрвээ Матай хоёулаа орж ирсэн бол Матай нэг найцтайгаа хоёулаа гэж бас хэлнэ. Яагаад өгөхлөр Есүсийг одоо залбирахаар явахт нь юу? Есүс өглөөс амьсны дараа Эмау тосон руу явж исэн хоёр дагалдагчтайгаа уулзлаа гэж библиэлд байдаг. Олон дагалдагчтайгаа уулзлаа гэж байгаагүй. Тэгэхэр хоёр биш байна. За гурв гэж магадгүй тийм биз? Тэгвэл гурв гэсэн бол библиэлд бас гурв гэж хэлнэ. Есүс залбирахаар уулууд гарах үед Йохан, Яакоб хин гурв билээ. Петр гурв дагаж явдаг. Тийм биз? За олон дагалдагч нь дагаад явлаа гэж хэлээ. Гурван дагалдагч нь дагаж явлаа гэж хэлсэн. За тэгэхэр дор хаяж олон гэдэг санаа нь ер нь бол бараг 10-аад хүмүүс орж ирсэн гэсэн санаа. Гоёоц 10-аад хүмүүс. Би эхлэхдээ юуны жишээ ярьлаа? 70-ны жишээ ярьсан. Петр биш хиний тухай ярьж байгаа лээ бид. Матай. Матай ганцаархан орж ирээгүй шүү. Тийм бооц Матай шууд дуудлага аваад Есүсийг дагаж явахдаа дараа дараачийн татваруудыг цогсон байхна. Ойлгож байна. Би танаас асууя. Та Есүс дээр хідүүл ирсэн бэ? Одоо бидрийн нүүр улаах ээлж үйж магадгүй. Та Есүстэр хідүүл ирсэн бэ? Арай та гэр бүлээсээ ганцаараа ирчихэд нууцгаагаар ингээд хангуг дүүрэгт ирчихэд нууцгаагаар эзэнд итгээд нууцгаагаар эзнийг алдаршуулад явж байгаа
биш биз. Библиэл дээр ийм түүхүүд маш их бай. Эргээ Матай дээр очие. Матайг дуудсан, Матай гайхсан. Тэгээ явахдаа хөөе найзуудаа татвар урагч нар ингээ зогсож исэн байх нь шүү дээ тэргээр. Хөөе найзуудаа яасан? Энэ 11 Назар маягийн биш Галилийн Назар хот байсан шүү дээ. Энэ хойд Галил аймгаас ирсэн нэг ховцолцсон хэдэн нөхдүүд ирээд сайн намайг явъя гэж яхив. Яах вэ? Хөгшин ямаар вэ? Та нар явах уу? Хамт явах уу? Ойлгож байна уу? Хамт явах уу? Тгий хамт явъя. Тэгээд туглан сууж байхад нь хідэн татвар хураагч орж ирсэн. Олон татвар хураагч нар. Олон татвар хураагч нар орж ирсэн. Библиэлд 2-3 орж ирсэн бол 2-3 татвар хураагч гэж заавал хэлнэ. Тэнд юу гэж хэлсэн? Олон татвар хураагч нар гэж хэлсэн. Библил шударга ярддаг. Тийм учраас олон татвар хураагч нар ирсэн байх нь тэнд. Матайгаар дамжуулан олон хүн Тэр тусмаа олон татвар хураагч нар ирсэн байх нь. Түүнтэй хамт тухлан сууж байхыг харсан фарисеучуд Есүс цоош нь хоч өгөхдөө түүнийг татвар хураагч болохгүй бүтэхгүй нөхдүүдийн анд нөхөр гэж хожилж ихэлсэн байх нь. Хэрвээ нэг хоёрхан хүн олон эгэл хүмүүсийн дунд нэг хоёрхан татвар хураагч явсан бол түүнийг тэгж хочлохгүй байх нь. Тэм учраас та Есүс тэр хэнийг авчирсан бэ? Та нар одоо миний чуулган гэдээ ихэлж байгаа тийм биз? Миний чуулганууд бол үнэхээр гайхалтай чуулган өсөлтийн одоо нэгэн тим стратеги болж чадна гэж би итгэж байна. Та нар зүгээр Нямгаргийн чуулганд ирэлгүүгээр дор бүрнээ энэ чуулганыг эд эсээс нь хэсэгчилж аваад байгаа газартаа чуулган эхлүүл. Өөрсдийгөө чуулган болгоно. Үнэхээр чухал. Матай яасан гэхээр өөрийнхөө татвар хураагч нарын Тэр бүлэг дотроос хүмүүсийг аваа явсан. Матай ингэж бодож болох байсан. Галилийн нэг босс юм шиг байна. Мафийн толгойлогч юм шиг байна. Олон том том харчууд нь Петр метр явжсэн байж таар. Тэмэз нэлээ өмнө хүн дуудагдсан шүү дээ. Капернаум хотын тэр аваас дуудагдсан. Тэм учраас Петр метр явжсэн байж таар. Нэлээ том бие хамгаалагч нартай байна. Энэ ер нь нэлээ дөрүн босс шинжтэй. Энэ ер нь олон газар дээр нь тонуул хийж зөнтөө олон мөнгөтэй учраас нөгөө мөнгөний тоолох хүн байдаг. Дандаа нөгөө дээрм тонол хийсээр байгаад ерөөсөө мөнгө тоолох арга ухаанд суралцсан хүн байхгүй. Тийм учраас надаар яг дутчихна энэ бүлэг. Ойлгож байгаа биз? Матай тэгж бодлоо шүү дээ. Тэгэнгүүт тэр сэмхэн би энд ингээл өтөрчөнгөө зогсож зогсож нэг динар авдаг. Магадгүй энэ ерсийг дахх юм бол би 10 динар авна гэж бодоод. Ойлгож байгаа биз? Одоо өнөөдөр орчин үед бас тэгж байгаа шүү дээ. Ажилд ороход за чи тэдэн төрний цалин авна. Цалингаа хамтарч ажиллаж байгаа хүндээ хэлэхгүй. Тийм дүрэн бий тийм үү? Одоо HR-ийн бодлого дотор тийм байдаг шүү дээ. Тэгэхээр ингээд хамттай ингээд ажиллаж байхдаа хөгшин чи хэдэн төгрөг авдаг вөхрэ? Мэдхгүй. Цалингаа хэлэхгүй. Гүрийгээ цалингаа хэлэхгүй. Ээ чи хэлчихэл дээ. Үгүй чи хэлвэл би хэлнэ гэдэг ингээд гүрийгээ зүтдэг. Тэгээ энэ юу гэсэн үг гэхээр нэгэн өдөр бултаж алга болох тэр бүрэн дүрэн боломжууд гэсэн үг. Магадгүй мэдчих юм бол тэндээс нь бас өөр янз янзын одоо нөгөө юу гарч ирнэ. Харьцуултууд гарч ирээд чи зү ихийг авла, чи багыг авла гэх мэтчлэн. За, бидний гол хэлэх гээд байгаа зүйл, Матай ганцаархнаа Есүс дээр ирж болох байсан. Гэвч тэр тэгээгүй гэдгийг л хэлэх чи. Та магадгүй 10 жилийн сурагч байх үедээ Есүс дээр дуудагдсан бол таны 10 жилийн ангийнхан чинь офторо Христ дээр ирсэн. Магадгүй та өөр бүлэг хүмүүсийн дунд байх үед, эзэн таныг дуудах үед, Тэр бүлэг хүмүүсийн дундаас хулгайч мэт ганцаархнаа гараад сүмхэн нууцаар тэмэз гараад ингээд учиртай болзоотой залуурууга хулгайгаар гүйдэх шиг ингээд хулгайгаар гүйжчихэд Есүстэй уулзчихад буцаа хулгайгаар гүйж ирээд буцаад нөгөө олон дундаа ордог. Ийм байж болохгүй гэдгийг яг энэ хэсэг дээр хэлж байна. Тэм учраас Матай бол тухайн үедээ бол хамгийн муу хөрстэй нэгэн байсан. Биш муу хүн байсан. Гэвч Есүс түүнийг сайн руу ашигласан. Яагад өгөхлөр олон татвар хураагч эзэн дээр ирсэн. Тиймээс эзэн татвар хураагч нартай яаж харьцахыг хүртэл мэддэг байсан. Тиймээс магадчгүй Матайгийн тэр хавийн хүмүүстэй их дот нь олон татвар хураагчтай найз байсан учраас магадгүй Есүс нэг тосгон руу орсон чинь захчаа модон дээр сууж исэн учраас огт хизээч уулзж байгаагүй учраас гинт захчаагийн нэрийг дууцсан. Бид нар их тэнгэрлэг итгэлээр Есүс бол бүх хүний нэрийг мэддэг гэд ингээд захчааг шууд дуудсан гэж итгэдэг.
магадчгүй Есүс бас олон татвар хураагчтай явж явах уулзж явах үедээ одоо би тэр тосгон руу орно тэр хавьд ер нь татвар хураагч би юу гэж асуусан байж болно. Ойлгож байна. Тэгтэн аа тийм нэг нөгөө нэг яг бичгэн хин блэ нөгөө бичгэн чинь гэдэг нөгөө татвар баахан татвар хураагч шүү дээ. Оо тэр нөгөө аймгийнх уу оо нөгөө хин штэ оо захчаа оо тийм захчаа. За тэгээ ингээд явжсэн чинь нөгөө бичгэн нөхөр модон дээр сууж хатна. Шууд захчаа гэж дуудсан ч байж болно. Хим мэдэх үү? Зүгээр таамаглаж ярьж байгаа би. Хамгийн гол хэлэх гээд байгаа зүйл. Есүс нэг л хүнийг дуудсан. Түүний нэрийг Матай гэдэг. Тэр хүн Есүс дээр ирэхдээ үй олуулаа болж ирсэн. Би үй гэд нэмчи. Ямар ч байсан маш олон нүгэлтнүүд ирсэн. Датур хураагч буюу тэгж байгаа зүйл. Өгүүлбэр дээр 10 дугаар эшлэл дээр датур хураагчд болон хин гэж хэлсэн. Нүгэлтнүүд гэж хэлж байгаа. Нүгэлтнүүд. Бид бүгдээрээ нэг өдөр нүгэлтнүүд байсан. Харин одоо бид нар аврагдагсад болсон. Бид нар уучлагдсан хүмүүс болсон. Бид нар ариунтнууд гэж Библиэл дээр бид нарыг дууддаг болсон. Ариун хүмүүс гэж. Тэр хин бэлээ? Өмнө хин байсан учраас ариун болсон гэдэг утгаар ариунтнууд гэж хэлж байгаа шүү дээ. Угаасаа төрөхтэй ямар бид нар ариун болчих ариун нэртэй байсан биш. Тийм биз дээ. Бид бүгдээрээ нүгэлтнүүд байсан. Нүгэлтнүүд байсан тэгээд бидрийг яасан гэхээр ариунтнууд гэж дууддаг болсон. Ариун бол ганцаархны ариун гэдэг нэртэй биш бахан штэ. Бүгдээрээ баярлах уу. Бидрийг бас ариун гэж дууддаг болсон аамен. Халелуя. За, тийм учраас яг энэ зүйлээс харахад тухайн үед татвар хураагч нар бол тийм нэртэй цуутай хүмүүс байгаагүй хэлж гэн. Нөгөө талаасаа тэр тооны хүмүүсүүд эзэнээр ирснээс болж эзний нэр хүртэл нүгэлтнүүдийн анд нөхөр гэдэг хочтой болсон тохиолдол гарч байгаа. За Марк номын 5 дугаар бүлгийг бүгдээрээ нээцгээе. Магадгүй та нарын тэмдэглэл дээр байгаа. Марк номын 5 дугаар бүлгээс арай нэг өөр түүхийг бүгдээрээ харъя. Библиэл дээр энэ мэтчлэн түүхүүд маш олон байна. Хоёр дахь түүх нь юу вэ гэвэл Матай 5 дугаар бүлгийн 1-20-ыг та нар ерөнхийдөө уншсан бах уу? Эндээс бид нар бүдийн уншлаг хэдэн гол харах хэшлүүдийг нь танарт өрдөд явъя. Есүс нуурын нөгөө хэрэг рүү явлаа гэж хэлж байгаа. Нуурын нөгөө хэрэг гэдэг нь Галил нуурыг хэлж байгаа. Галил нуурын ихэнхтэй баруун тал руу Есүс ажиллаа хийдэг байсан. Тэр нь бол Галил аймгийн тал гэсэн үг. Нуурын нөгөө хэрэг рүү болохоор 10 хот аймаг буюу Герасин гэдэг газар байсан. Декапол гэж хот. За, тийшээгээ бол ихэнхтэй еврейчүүд ер нь Еврей биш. Галилийнх ер нь явдггүй байсан. Тэнд өөр аймаг байсан учраас. Есүс харин нуурын нөгөө хэрэг рүү явсан тухай нь хэсэг эхэлж хэлж байгаа. Тэгээ нуурын нөгөө хэрэг дээр очисон чинь нэг тэнд нэг монгол залуу байсан. Түүний нэр хин гэдэг гэж хин гэж хэлсэн Библиэл дээр. Эндэр яг л Легон гэж орчуулсан байна. За өмнөх одоо нартай орчуулгын тэр дээрээс харах юм бол түмэн гэж хэлдэг. Тиймээс түмэн. Яа түүнийг түмэн гэж нэрлсэн бэ гэхээр түүнд түмэн мууйрын сүнс шүглэсэн байсан. Түмэн мууйрын сүнс. Бид нар заримдаа чуулган хийж явах үед, залбирлын цуглаан хийж явах үед, пастор миний аавын төлөө, ахын төлөө залбирч өгөөч яасан бэ гэсэн чинь миний аав одоо ингээд арих их ууд юм аа. Тэгэхээр яг үүндээ зүгээр энэ түмэнтэй харьцуулах юм бол айгүй ядуу байхгүй түүний аав нь. Юу гэсэн үг гэхээр, юу гэж хэлэх гэдэг аа гэхээр ганцхан архитлтын сүнс тэр хүнд байгаад түүнийг арих уулгаад ч юм уу эсвэл донцсон сэтгэлийн өдөөгөөд ингээд ууж байгаа юм санааг би зүгээр хэлмээр байна. Харин түмэн харьцуулах юм бол түмэн мууйрын сүнс биш. Бид нар мальти миллионер гэж ярих дуртай тийм биз? Малти биллионер гэж бас ярих дуртай. За тэр бомтон сайтан гэж. Түмэн харах юм бол тэр зүгээр сүнсийг оргнуулсан байдлаараа тэр бол малти биллионер байсан. Юу гэсэн үг гэхээр тэр бүр тамтанггүй болон одоо бузар сүнсээр баян хүн байсан гэсэн үг. Ойлгож байна уу та нар юу ярьж байгааг? Тэгээ тэр жирийн хүн шиг байдаггүй учраас тэр булшин дотор амьдардаг байсан. Гол санааг та нар барьж аваарай. Тэр бол хүн гэж тооцогдохооргүй тийм хүн байсан. Үхсэн гэж тооцогдож байсан амьд хэрнээ. Үхсэн хүмүүсүүдийн л байдаг газар тэр булшинд амьдардаг байсан.
нэг цөм рүү арыг ясуулаад ингээ хуучраад муудцсан бүшин дотор тэр шүн нь унтдаг байсан. Төвний хичнээн олон гинжээр юм уу янз бүрийн хүний игэл амьдралаар оруулах гэд ерөөс боломжгүй байсан. Бидний хэр бол хамгийн тамтаггүй хамгийн муу хамгийн адгийн шаар гих гэгдэх тим хүн байсан гэсэн үг. Тэр түмэн гэдэг залуу. Би Төв аймгаас гаралтайг арын бол төрөнд хэлсэн. Би ч гэсэндээ бацаан байхад өсөж хоод Төв аймагт бас нэг шууда өрсөн хэр тоосонда баригдсан үс гизгэн сексизм нэг эмээ явдаг байсан. Тэгээ би түүнийг маш хөвшин гэж боддог байсан. Гэтэл хизээ хойно дараа насын асуусан чинь залуух эмэгтэй байсан. Тэгээ тэр айл айлын хаалгад өгшөөд ингээд нөгөө хүмүүс нөгөөхөөс чи айсан доолоод гяс нэг юм өгөөд тэгээ за баяртай гэдээ ингээд гаргадаг байсан. Та нар энэ тентгийн аймагуудаас гаралтай байж магадгүй. Тэгэхээр янз бүрийн аймаг тосгон сувруудад нэг иймэрхүү төрлийн хүмүүсүүд байдаг. Тийм биз? За Түмэн бол яг тэр Декапол гэдэг хотын яг тэр хүн гэж төсөлч. Яг л тэр хүн нэс. Харсан хүн болгон айдаг. Тэр ягаад гэвэл бүлшнэр амьдрад өчрөөс хот руу баг орж ирдэг. Аав ээжин ч гэсэн ингээд гэртээ суу. Хөөрхийн хүмүүс амьд хэрнээ үхсэн юм шиг. Оршуулын газар амьдарч байгаа. Хүүх миний баг хүү ахтай нэг жоохон талах боо байваач дөгч. Зарим нэг ингээд талах боо ууталч өгöd өдрийн халуунд нөгөөч яг ингээд булшин дотор унтчих сэрүүн булшны чулууны сүудэрт унтчих хооронд нь дүүн гэс очоод идэх юм тавьчаад зугатаад байсан. Шүн өрөө болохоор тэнд гарч ирээл ваа цэжид эсэж босч ирээд тэр хавь амтун хүн айлгаа тэргүүр баруун хүн явдггүй байсан. Зарим хүмүүс өнгөрдөг штэ. Чи манай Булган аймгийн сайхан сумд хүрээд ирээрэ. Сайхан сум руу ороолол захи нохоо. Оги гэж хоцох болно гэж. Тэгдэг үстэ. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр бүх хүмүүс намайг мэднэ. Барыг нохоонор хүртэл намайг мэднэ гэж ингэж хэлсэн гэсэн үг. Тэр түмэн яг л тийм байсан. Үнэн. Сум руугаа яваад орох юм бол захийн нохоо түмэн хараа тийм үү? Өөдөөс нь түмэн гэж хуцах тийм эр зөрөггүй байсан. Шууд сүүлэ хавчаал. Зугтдаг байсан. Тийм хүн гэхэд хүн биш тийм хүн байсан. Тийм учраас нуурын нөгөө эргүүр ингээд Есүс шавнартайгаа буугаад ирсэн чинь нөгөө түмэн ч өөдөөс нь сагсалзаад уурлаад хөөс мөөс сахруулаад ингээд хүрэд ирсэн. Тэгээ Есүс түүнийг хараад их баярлсан. Би бол хөвдөө тэгж бодож байна. Есүс их баярлсан. Яагаад гэвэл нуурын нөгөө эргэ тал дээр яг түрүүний нөгөө нэг архичингийн сүнстэй нөгөө хүний тухай би ярьсан ш тавчхан. Яг тэрэн шиг Есүс ингээл нэг ганцхан архитлын сүнстэй нэг хүнийг эдгээгээ айл тийм ээ. Тэгээл нөгөө нэг жоохон ингээд үг хэл яриагаараа хараал мараал хэлдэг, онцгүй ярддаг хүний хэл яриаг эдгээгээ айл. Тэгээл нэг сумгаа хүнийг эдгээгээ айл. Тэгээл ингээл дандаа нэг хүн дээр очивол нэг л төрлийн юм эдгээгээд ингээд яваадсэн. Та нар бодоорой. 25 тооны самсмал машин дээр 5 тооны шороо ачаал ингээд зөөгөөд ийн гэдээ боттоо. Сонсмолын заяа гомдно үсттэй. Юу гэсэн үг вэ гэхээр бүрэн ашиглахгүй нь гэсэн үг. Одоо энэ метро зөндөө тийм юм байна. Айгүй лаг ингээ смартфон барьцсан. Тэр нь бол дэлхийг өөрчлөх хүч энэ дотор байгаад байгаа. Тэгсэн хэрнээ нэг тоглоом моглом тоглоол. Тэгэл нэг бие бирүүгээ чатлаал. Нокиогоор ч нэг хийчихсэн заяа. Бүрэн дүр нөгөөх нь гарахгүй. Тэгтээ ингээ айгүй гоё утсан. Ингээ барь явчих. Яг миний хийсэн тодорхойлолтод би өөрөө ч гэсэн орон зай. Бид нар бүгдээ орж байгаа шүү зай. Бүрэн дүр ашиглахгүй. Ашиглах юм бол өстой супер юмнууд гарч ирнэ энд дотроос. Амьд бурхны хөө дэлхий дээр ирчээ нуурын нөгөө эргээр ингээ яваал. Асар их хүчинд явж байгаа штэ. Тэгсэн чинь ганцхан архитлын сүнс идгээгэл. Юурээс миний булчин юурээс хөгжүүлж өгдөг. Ойлгож байгаа штэ. Ингээ нэг жижигхэн цаас барьж ингээл ойлгочих л да та нар. Уулын чинь 1 кг-ийн жингээр өргөх хэвээр миний булчин. Гэтэл нэг жоох юм өргөөл эдгэчлээ. Жоох юм өргөөл эдгэчлээ гэж яваадсан. Тэс нуурын нүгэрэг дээр хэрсэн чи Есүс баярлсан. Яагаад би баярлсан бэ гэдгийг мэдээд байгаа вэ гэхээр Есүс мульти биллионер адимо ерэн сүнстэй хүнийг хараад Есүс баярлсан. Жинхэнэ хүч үзэх нөхөр шин ирж штэ гэж. Амен. Яг л үхээр бид нар ч гэсэндээ яг тийм хүмүүсийг хараад энэ хүн хизээч Есүст итгэхгүй гэж боддог.
Бид бурхны хүчийг дорой үнэлдэг. Бид түүний хүчийг дутуу үнэлдэг. Түүний хүчинд бид төр жижигхэн үлгэн салган зүйлүүдийг найдаж бид өнгөр явдаг. Хайрын цаг мөч. Бид нар итгэх ёстой замаар, итгэх ёстой жингээр, итгэх ёстой туухагаар нь бид итгэдэггүй түнд. Харин бид итгэж үзэх хэрэгтэй. Амен. Бидрийн тооцоолоогүй хизээч эзэн дээр ирэхгүй гэж бодсон тэдгээр хүмүүсүүд эзэн дээр ирээд ямар гайхамшигтай түүх үргэлжилдэгийг бид эндээс олон түүхүүдийг мэднэ Библиэс. Харин түүний тооцоолж исэн олон бидний тооцоолж исэн олон хүн Христ дээр ирээд харин уруу царайлаад босож исэн түүхүүдийг бид мэднэ. Энэ л хүн эзэн дэтгүүл манай чуулганд их гавьяа болно доо. Энэ л авьяастай хүн эзэн дэтгүүл манай магтаал гой болно доо. Энэ л мэрэгжлийн хүн эзэн дээр ирж манай чуулганд ирвэл манай чуулган энэ талбар дээр лаг болно доо гэж бодсон хүмүүсүүд харин ч Есүсийн үүдээс нүлэмдэг. Энэ ч ирээчтэй за яг уу нэг сандал бүлээцчлээ аливаа ороо төр яг уу өнөөдөр суучих ёо гэж үл тоосон хүмүүсүүдийн цаанаас ариун их бурхны хүчрэг мотор ажиллаж танай чуулганыг нүд үзээгүй чихэр сонсоогүй хизээж тооцоолж байгаагүй тийм үр дүнгуудыг гаргахад эзэн дуртай байдаг. Амен. Бушуухан шүүрээ даваач амен гэд тамглаад. Яагад үгүйл ийм түүхүүдийг бид Монголд олон харж байна. Бидрийн тооцоолог 1999 оноос хойш бид нар Баяуулгийн аймагт ажиллаж байгаа. Баяуулгийн Монголын хаан үдийг марцсан хүн байж магадгүй. Бүр баруун талштай. Бүр баруун тал. Одоо Сэвүүлээр ярих юм бол бүр Инчон зүг рүү гэсэн үг. За, тэгэд зүгээр гудамжинд явж хагаад нэг эмэгтэйтэй таарсан. Тэр эмэгтэй харж очиод авда Есүсийн тухай ярьсан. Аав нь Есүс гэсэн казак хүн. Тэгээд аавар нь дамжуулан бид нэр тэнд 7-8 гэр чулуунуудыг эхлүүлсэн. Өнгөрсөн жилүүдэд. Үнэхээр гайхалтай. Тооцоолоогүй, бодоогүй, энчтэй гэж бодохоор тийм хүмүүсүүд эзэн дээр ирэх үед бидний тооцоосноос эсрэг зүйл болдог. Түмэн бол тийм л хүн байсан. Түмэн бол хүн биш гэж тооцогдсон, тооцогдохоо болсон, хүн гэж тооцогдохоо болсон нэг л одоо нэг сүг юм уу тийм ээ. Тим нэг амьдарч ирсэн. Гэвч эзэнтэй таарсан. Эзэн бо уулцсан, түүний нэрийг асуусан. Хин нэгэнтэй уулзаад түүний нэрийг нь шууд дуудаж ирсэн. Есүс бас мэдэн л дээ гэвч түүнээс нэрийг нь асуусан чи хэн бэ гэж. Өөрийгөө тодорхойлсон би түмэн гэдэг. Ягаадгүй бол намайг зүгээр ихэсэм нь олгосон нэр энэ бол биш. Энэ бол хоч буюу цол байсан. Чингис ханыг Чингис гэж төрхөд нэрлээгүй түүний Тэмүүжин гэж нэрлсэн. Харин бүхэл бүхтэн хамаг Монголын эзэн болсон учраас Чингис гэж түүний хоч юу хоч биш цол байхгүй. Цол. Яг тэрэн шиг түмэн бол Легон гэдэг нэр нь түүний төрлөх нэр нь биш байсан. Түүнийг түмэн моёрын сүмстэй болсон учраас хүмүүс түүнийг түмэн гэж нэрлсэн. Үүнтэй адилхан олон хүмүүсийг бид түүний алдаа дутагдал, түүний хоч, түүний буруу зүрх амьдрал юм уу? Эсвэл сайн сайхан амьдралаар нь тэгж бас нэрлдэг. Тийм биз? Нэрийг мартаж тэгж нэрлдэг. Түмэн бол тийм л хүн байсан. Өөрийнхөө хэн болж төрж, юуны төлөө амьдарж байгаагаа мартсан нэгэн байсан. Харин Есүстэй уулцсан түүний дараа юу болсныг бүгдээрээ харъя. Есүс зүгээр л Есүс ганц аргитлтын сүнстэй хүнийг зүгээр нисэлж унагсан. Харин энэ хүнийг бүр цогж унагсан гэж би ярих гайгүй байна. Есүс тийм ч хасар их хүч гараад түүнтэй тулдаж мэтгэлцэж байгаа чүү чамаа нэг дийлсэн юм байхгүй. Зүгээр л Есүс харин ч зүгээр үлээцсэн. Бид нар тэгж өнгөрдөг үстэй. Үлээвэл өөлчихнэ, няслуул өгчихнэ гэдэг ингэдэг үстэй. Тэр шиг зүгээр л үлээцсэн. Нөгөө түмэн муурын сүнс нь байх орох газар олж чадаад яах вэ? Угаасаа хүн биш хүн дотор байсан болохоор яг жирийн хүн рүү орж чадахгүй шууд гахаад орчих. Тэгээ нөгөө гахаанууд нүгсэн. Гахаач дээрээ харсан нөгөө хүн идгэрсэн суужсэн. За миний хамгийн гол хэлэх гээд байгаа зүйл өнөөдөр бас эдсэн та бүхэнд гол хэлэх гээд байгаа зүйл 17 дугаар эшлэл дээр байгаа. 18 дугаар эшлэл дээр байгаа. Есүсийг завинд суух үед чөтгөрт эзэнтсэн байсан өнөөхөн өөртөө хамт байя гэж гуйлаа гэж хэлж байгаа. За энэ төр зогсөө. Нааш анхаараа. Хэрвээ хэн нэгэн хүн Христээр цоошин бүтээл болж ирэх үед тэр хүнийг бид нар дагалдуулах хэрэгтэй. Тийм биз? Дагалдуулах хэрэгтэй. Дагалдуулахдаа тэр хүнийг өөрийнх нь ойхос хүрээнээс салгаж болохгүй.
Есдэр ирлээ. Би одоо дахиад ийм аимшиг газар руу амьдрах юм уу? Нөгөө ч ховц мус өмссөн байгаа штэ. Тэмээс ярс шахах мархан ингээд идэгрээд нөгөөх нь цоо шин хүн болсон. Нөгөө Түмэн гэдэг нэрийг нь хусчаад ганц гэдэг нэртэй болсон. Яг бол ганцхан ариун сүнс түнд ирсэн. Тэгээ яасан гэхээр түүний Петр магадгүй хажуунаас нэрэд ингээд дохоогоороо яруул ингээд хэлсэн. Хөө бацаана. Бацаан гэж штэ цаадах чи. Хөө бацаана. Чи дөнгөсөө төрсөн чинь. Хэрвээ төрөөгүй байхад нь Түмэн яг Түмэн хэвээрээ байсан бол Петр ингэж томорч чадахгүй шүү дээ. Айгаад. Харин одоо эдгэрсэн хойно хөө бацаана. Чи эзнээс гоо хамт хэвээ гэж гоо. Тэгэхгүй бол чи буцаад энэ аимшигын чөтгөртэй газар руу очиод чи бүр мяарэн шүү дээ. Тэгнэ үстэ. Нөхөн тэгэн тэгэлгүй яах вэ? Гэс гоогод аваач. Тэгээд 17 дээр 18 дээр нэрэд хэлж байгаа. Есүс яг завиндаа сууж гин гэж байгаа шүү дээ. Завиндаа суух үед нь гэж хэлж байгаа үстэ. Суух үед нь нөгөө залуу гоож байгаа. Эзэн намайг хамт аваа яваач гэдэг ингээд шилээ майжид нэг 10 жилийн хөвгд асуултанд орохдоо нэг ингээд штэ тэрэн шиг ингээд тэгээ гуйсан чи Есүс өдөс нь юу гэж хэлсэнийг бүгдээр харъя. Маш сонирхолтой хариулт байгаа. 18 дугаар эшлэл. Есүсийг завинд суух үед чөтгөрт эзэн эзлэгдсэн байсан өнөөхөн өөрт нь хамт байя гэж гуйсанд Есүс юу гэсэн? Зөвшөөрсөнгүй. Харин түүнд гэртээ хайр өөрийнхэн дээр оч. Эзэн чамд ямар агуу үйлс хийж чамд хэрхэн өршөөлө үзүүлснийг тэдэнд мэдэгд гэж хэлвэ гэж. Ямар гоё хариулт вэ? Олон чуулган яг энэ дээр алдаа гаргадаг. Олон чуулган ямар алдаа гаргадаг гэхээр хөө бацаана наашир. Чи дөнгөсөө эзэн дээр л одоо чи нялхын бэби баг. Чи энэ бэби шиг ч юм том болоо гэж. Чи улан ялзраа юм баг. Тэм учраас чамд сүү тийжэлэн зэн зэм хэрэгтэй. Чи өөрөө хүн болчих чадахгүй. Тэм учраас чи 17 хоногийн шинэ итгэгчдийн сургалт. 15-7 хоногийн дунд итгэгчдийн сургалт. 27 хоногийн ахлагчдийн сургалтанд сууж ийж. Тэгээ Петр над шиг болно шүү чи гэж ингэж хэл. Ихэнхтэй чуулганууд яг ийм зүйл хийдэг. Энийг би байж болохгүй гэж ерөөсөө яриаг байна. Энэ заавал байх хэрэгтэй зүйл. Гэхдээ ямар өнцгөөс вэ гэдгийг нь таар хэлхийг хүсэж байна. Есүс юу гэж хэлсэн гэхээр тэр Есүсийг мэдлээ. Хин түүнийг эдгэснийг мэдчлээ. Хин түүнийг эдгэсэн бэлээ? Есүс. Өмнөх түүх нурын жоохон сөхөд харъя. Магадгүй бидний дунд ийм хүмүүсүүд байдаг. Өнөөдөр та нар Монголд байгаа ах түүнийхэн тухай янз бүрийн мэдээлүүдийг сонсдог л байна. Өчнөө олон бөө дуудаж ирээд нөгөө хүнийг эдгэж чаддгүй. Өчнөө олон лам хувраг дуудаад асуудлыг нь шийдэж чаддгүй. Өчнөө олон янз бүрийн шашны зан үйлүүдийг хийгээд ч болдоггүй зүйлсүүдтэй хутгалтаа л яваад байгаа тэр найзууд чинь. Ах дүү нар чинь. Энэ түмэн бол яг тийм л байсан. Гинжир гинжиллээ, цагдаа сэргийлэхийн өнцгөөс, шашны өнцгөөс лам хувраг фарисечууд ирээд залбирсан, магадгүй 15-6 далай лам нар ирээд, 15-6 поп лам нар ирээд, нөгөө нэг алдартай дэлхийн нөгөө нэг бөөгийн төв болсон тэмэц хөрсгөл аймгийн цагаан нуураас хідэн бөөнөр ирээд, удган ирээд залбираад бөөлөөд сүнсийг хөөх гээд ерөөсө чатаагүй. Ягаад тэгэхэр нөгөө дотор ч түмэн байгаа шүү. Түмэн. А нөгөө бөө их л удаж очих юм бол нэг арвал үсттэй арвт юу ч биш. Нөгөө түмэн ч арвт фүүх гэл үлэн үсттэй. Юу ч хийж чадахгүй. Тэм учраас хинч түүнийг эдгэж чадаагүй гэж хэлж байгаа. Хинч түүнийг эмчилж чадаагүй, хинч түүнд тусалж чадаагүй, хинч түүнийг жирийн хүнийхэн амьдрал руу буцааж чадаагүй. Энийг хэн хийсэн? Зөвхөн Есүс хийсэн. Энийг хэн мэдж байгаа? Тэр түмэн өөрөө мэдж байгаа. Хин намайг ингэж хийв? Есүс тэгв. Есүс гэж хин гэдэг чи мэдлгүй завинд суугаад явах гэтэн даахсан ч үгүй гэсэн. Түүнийг буцаад өөрийнхөндөр очоод бурхан чамд, эзэн чамд ямар агуу зүйл хийснийг чи хэлээрэй л гэж хэлсэн. Тэгээ явсан. Үнэхээр харгас эзэн нэг талаас харах юм бол. Дөнгөс ихэн төрсөн ялхурэ. Ойлгож байгаа шүү дээ. Шууд нуурын нөгөө иргэд ингээд илсэн дээр ингээд зүгээр хайчхаад тэгээ баяртай гэд ингээд нуурын цагаа яваад гэж байна. Ямар харгас. Энэ лав дуулын 23 дээр хийцэн биштэг. Дуулын 23-ыг бол бид нар цэжилсэн байгаа шүү. Тэр үргэлж унахад минь босгож тэвэрч, тунгалах сайхан усаар ундалж, зөндөө гойгоо юм байгаа. Тийм биз? Тэгсэн чинь нөгөө түмэн чи ганцаараа тэнд үлдчихлээ шүү. Юу ч байхгүй. Ядаж Петрийг чи нэг 17 хоног сургачаад ирээрэй гэ үлдээгээв.
бүгдээрээ хамт завиндаа суугаа яваад гисэн. Нэгэн мөн хэсэгэн хугацааны өмнө тэр бол бүр нүгэлтэн тэр категорт байсан бол харин одоо яс аврагдсан нэгэн болоод үлдсэн. Дүнж итгвүүг үе түнд мишн буюу даалгавар өгөгдсөн, үүрэг даалгавар. Ямар үүрэг даалгавар гэж дөнгөж нялх бэбид ойлгож байна. Чөөрө босороо, чөөрө памперсэн солиороо, чөөрө сүүгөө оолж уугаараа, тэнд хийгээ халаагаараа, тэгээ ямар байвал ингээрээ, унтмаар байвал ингээрээ гэсэнтэй адилхан. Дөнгөж нялх хөвгтд. Түүнтэй хамт хэн үлдсэн гэж хэн ч үлдээгүй гэж бид нар боддог. Гэтэл үгүй. Түүнтэй хамт бурхан үлдсэн. Амен. 1948 онд. Тэмэц Хятад бүх миссионерүүд бүх гадаадын хүмүүсийг хөөж гаргасан. Хятад ширхэгч миссионер үлдээгүй. Зөвхөн нутгийн итгэгч нар шоронд ороод удирдахч нар нь баригдаад, цааслуулаад, алагдаад ингээд маш том хавшлага өрнөсөн. Тэнд нэг ч хүн үлдээгүй гадны. Харин тэнд нэг л хүн байсан. Тэнд хэн байсан гэвэл ариун сүнс үлдсэн. Тэгээд өнөөдөр Хятадын чуулган түүхэнд байхгүй том хурдтай үржилтийг 1948 оноос одоо хүртэлх хооронд тэд нар үзэж байгаа. Есүс Лук номын 10 дугаар бүлгийн 2 дугаар эшлэл дээр юу гэж хэлсэн бэ гэвэл та нар сүрэг чон доторх бэлдсэн хурах шиг явах болно. Ямар амир юм бэ? Ойлгож байна уу? Хурах бэлдсэн хурах. Бэлдсэн хурах юу ч мэдэхгүй. Чоныг чон гэж мэдэхгүй, хониг хониг гэж мэдэхгүй. Бэлдсэн хурах юу гэж мэдэхгүй. Чоны магадгүй догоор н ороод ингээд хөхөө хайгаад ингээд нөгөө чон бүр сүлд айгаад хөө ин чи юу болж байна гэж. Манайх мууртай байдаг ус. Нэг 5-6 настай хүүхдүүд ирэх юм бол нөгөө муурнаас чи айгаад яа на муур ба штэ. Манай хүн 2 хоног настай байх та нөгөө муура барьж аваад чихнээс нь татаад амын онгоолгаад хамаг юм татангууд нөгөө муур нь манай хүнээс бүр айц. Яа на нүгч чирлээ шүү одоо. Намаг яаж юу мөг юм татах бол. Бэтсэн хүүхд юу ч мэдэхгүй. Яг тэрэн шиг эзэн үнэхээр гинэн хонгор цэвэр эзэнд найддаг цэвэр түүнд найддаг тэр хэлбэр дотор нь түн хүмүүсийг илгээхийг хүсдэг. Энэ бидний боддгоос бас өөр. Бид нар бол бэлтэж янз бүрийн араа шүдийн хург юм чинь жоохон шүдийн ургуулаад тэр хурцлаад тэр хуура муур авцраад дуу мууг нь ямар туйхан майлд юм бэ чи жоохон мэг хүчтэйхэн майлд өгөлтөө тгүүл чон ааштай гих мэдчлэн янз бүрийн 17 хоногийн сургалт тим юмны сургалт эдгэрлийн конференц тэгсэн ямар юмны конференц тим чуулга уулзалтууд тэгэл чусоки амралтын хурал цуглаан энэ тэрэгэл баах юмар зэвсгэлээд нөхөн дараа нь яах вөхөр зөндөө олон мэдээлэлтэй яана би дөнгөж итгэснийхэн дараа би явъя гэж хэлсэн чинь одоо миний хараа өөрчлөгдчихлээ. Би жоохон хүлээе пастра гэж хэлдэг. Яг үхэхэр болоогүй цагт нь болоогүй мэдээлэлээр айлгчдаг нөх. Харин нөгөө залуучин буцаа явдаг. Тэр ягаад үхэхэр бидрээс алдартай түүхтэй байсан. Бидрээс алдартай түүхтэй би эргээ Төв аймаг руу орлоо гэж бодъё л доо. Хүмүүс намайг харчаад оо ямар сонин нөхөр орж ирж байна. Энэ хааны хин бэ? Юу ч мэдэхгүй. Харин түмэн өөрийнх нь тосгон руу ороход яа ингэч? Түмэн олон мэддэг байсан. Тийм учраас бүр амар муухай байсан түмэн орж ирж айлгсаар байсан өмнө тэгж амьдарч байсан учраас одоо Христ ирчихсэн тэр өөрчлөгдсөн тэр зүв зүгээр болцсон бүр хувц хунар өмөрсчихсэн гарт нь гав гинжч байхгүй нүрэнд нь шарах сөрөгч байхгүй эдгэрчихсэн тийм хүн тийм түмэн өөрийнх нь тосгон руу орж явж байгааг та нар боддоо. Надаас илүү алдартай амьдралтай байсан учраас түүний бүх хүн хошуурн бүчин авч байгаа. Хин чамаг ийм болгов аа гэж тэд нар асууна. Магадгүй багдаа үерхчээс найз охин. Түм маань одоо үхчихлээ дээ. Одоо би дөрчтэй суйтөө гэхэд дөрчтэй суц. Тэгээ дөрчтэй нөгөө хэр чи гудамжаар ирсэн түмэн хөдсөн гинт гарсан. Аа гэсэн чинь түмэн нэдгэрсэн байсан. Түмэн анаас ёо. Тэмэн соо түмэн чи монгол штэ. Амар вэ нөө? Би түмэн байна. Түмэн өөрчлөгдсөн. Өмнө гар барихаас ч гэсэн айд гар нь явал нил яр шарах бүх өвчин зовур хамаг булаа бүхэн түүний гарт байсан. Түүний гарнаас барихаас айдаг байсан. Харин одоо гарын барайд ингээ харсан чи булбраа цэвэрхэн эдгэрсэн эмчлэгдсэн төгс гар тэдний гарт баригдчих. Бид нар 14 далаалам 16 попсам
авцаад юу ч хийж чадаагүй. Чиний гарыг хэн ийм болов уу? Түмэ. Гэсэн чи Есүс. Ха? Есүс гэж хин. Түмэнгийн хариулт юу байсан гэж? Юу байсан гэж? Мэдэхгүй. Түмэн тэгж хариулсан. Есүс гэж хин. Мэдэхгүй. Харин би мэдээ тантай хамт явъя л да завруучна гэсэн чи намайг үгүй үгүй битгий яв гэж хэлсэн. Намайг өөрийнх энэ дөрөө очих гэсэн. Тэгээ би ирж байгаа. Тэ мэдэхгүй. Тэ нөгөөдөл мэдэхгүй. За Есүс гэж хин бол бүх асуулттай үлдчихэж байгаа нөгөө хүмүүс. Тэгээ нөгөө түмэн чинь цаашаа. Гэртээ аав ээж нь ингээд түмбэнгөө хаагаад хүмүүс нүхчсэн одоо оршуулганд амьдарч байгаа гэд ингээд байжсэн чинь ингээд хаалга онгоогоор нарны гэрэл тусад хинбэ? Сайн байна уу аав ээж? Хүмүүс нүхчсэн. А? Юу гэнэ аав ээж гэнэ? Гэт ингээд харсан чинь би түмэн байна. Гэсэн нөгөө сэрэлт канон дээр яадаг та нар мэдхүү? Хутга өрөөд орж ирдэг шүү дээ юм блэ нөгөөч. Аав нь тийм ээ. Чи муу шарч итгэр мөтгөр инэ тэрэ миний хол алс холоос ирж миний охины амийг аваад маваад гэсэн чинь. Аав гэсэн чинь. Шууд хутгаалд ухаалд омчдаг. Тэг яг тэгж ухаалдж унсан гэд та нар бодчихгүй юу? Яг түр түмэн өөрийнхөн дээр очиж байгаа шүү дээ. Яагаад энэ түүхүүдийг яриад байгаа вэ гэхээр үнэхээр энэ түүхийн дараа үе олон хүн Есүс дээр ирсэн байгаа. Тэгээ аав нь ухаалдаа босч ирчээд. Мөн байна. Хүмүн. Гэт сэрэлтийг мэдэн шүү дээ та нар. Үнссэн. Үнэхээр төрөлдсөн юм мэдсэн. Бидний тооцоолоогүй нэгэн эзэн дээр ирсэн. Хинч түмэнг эзэнд итгэнэ гэж бодоог. Хинч түмэнг тоож бурхан идгэнэ гэж тооцоолоог. Түмэн лав харахтаа энэ бурханч тоохооргүй муухай амтан гэж боддог байсан. Бид заримдаа тэр хүмүүсийг тэгж боддог шүү. Тиймээс бид оюун бодолдоо бас ичих хэрэгтэй эзний юм. Би таныг тоохгүй, би таныг тоохгүй гэж бодож тоохгүй байсныхаа төлөө бид ичих хэрэгтэй. Харин бурхан тоохгүй муухай бохор заwaan гэж хэлэх хүн байдгүй. Эзэн өөрөө уучилдаг, эзэн өөрөө эдгээдэг, эмчилдэг. Магадгүй түмэнгийн найз өхөн өөр хүнтэй суудсан. Түү жоохон хүлээхгүй яваа гэж харамсахаар тийм төгс эдгэрлийг тэр олцсон байсан. Яагаад үгүй библиэр байгаа. Нэгэн бүлгийн дарааг та нар хараарай. Та нар гэртээ яриад уншаарай. Нэгэн бүлгийн дараа Есүс дахиад нуурынхаа нүгээр рүү явдаг. А энэ үед Есүс ганцаархан явдаг. Үүрээр явдаг. Бүр харуу бүрийг дөнгөж үүр цайх үед нуурын нүгээрэг дээр оцсон чинь. Та нар юу болсныг мэдхүү? Маш олон үе олон хүн Есүсийг хүлээгээ суучсан. Юу вэ? Энэ тэлт нуурын нөгөө талаас би зүхтагаад зөндөө олон министри үйлчлэл хийгээ жоох ядраад ганцаархнаа нуураар нуурын нөгөө хэрэг рүү гараад жоох амраатахыг яваад очсон чинь гайхамшигтай зүйл тэнд болตก. Бид нар амрыг гээд бодохоор та нар нь далаа малаа явдаг үсттэй. Түмэн чөтгөртэй газар руу явдггүй үсттэй. Тэгээ Есүсийн амралт нь ерөөсөл илүү ариун газраас гарч илүү нүгэлтэй газар руу очихоор Есүс амардаг байхгүй юу? Тэгж өөрөө бусдыг эдгэж эмчилж тэнд жинхэнэ цэвэрлэгээ хийхлээр Есүс амардаг юм. Би өнөөдөр сайхан ажилгүй амралтын өдөр гээд их нар маань заримдаа тэгдэг. Тэг өө ашгүй чи минь амраарэ гэд өрөө нэгсэн чинь гэр цэв цэвэрхэн болцсон байдаг. Өө чи минь амарна гэсэн яасан бэ? Харин би гэрээ цэвэрлж амарж штэ. Яг Есүс яг адилхан. Амарна гэхэр ингээ зүгээр ингээ явандар суугаал ингээ үйдэл ингээ юу ихэ мэдэхгүй суудаг биш. Харин амарна гэхэр жинхэнэ цэвэрлэгээ хийдэг. Есүс үнэхээр цэвэрлэгээ хийсэн. Тэр нудраад ах чи яасан? Яг нөгөө амралт энэ ямар хүмүүс их инеж байгаа гэхээр яг энэ миний ярьж байгаа түүхтэй адилхан хүмүүс инегээд байна гэсэн үг шүү дээ. За төгсгөл рүүгээ бүгд нэр оръё. Тэгэд яасан гэхээр үе олон хүмүүс байсан. Авдэр очоод аав нь миний хүү хин ингэвэ гэсэн чинь Есүс. Хин тэр Есүс чинь би хамаг алт хөрөнг хамаг юма түнд өгье гэдэг. Хаяггүй. Та
танаар хаяггүй ингээд мессеж юм уу чек ингээд боцож ирдэг үст. Хаяггүй хаашаа явуулхаа мэдэхгүй. Би өсө түүний өмнө өвдөрсөгдөж хамаг байдгаараа үйлчлэх хин юм мэдэхгүй. Мэддэггүй. Тийм учраас Есүс эрэлд гарсан тэр хавийхан. Бүр Декапол хот даяар 10 хот аймаг даяараа бүгд бүтэн за тэрийг бид нар бүгдээрээ чойр гэл ойлгочих. Говьсон бүр аймаг гэж хэлчихэ л та. Яасан? Чойрос ирсэн юмс. Говьсүмбэр аймаг гэж бодчих л да. Тэгсэн чинь ингээл Говьсүмбэр аймгийнхэн тэр чигтээ би хамгийн жоох аймгийн дүүд дүрдэд байгаа шүү дээ угаасаа. Тэгэл хамгийн тэгээ тэр аймгийнхэн бүгдээрээ нөгөө нэг түмэнгийн тухай мэддэг. Түмэн өөрчлөгдөж, түмэн өөрчлөгдсөн байн цаан чинь орон нутгийн телевизээр өнөөдөр түмэн өөрчлөгдсөн байна. Манай нэвтрүүлгээр түмэн утгахгүй гарах болно. Сонин радио, телевиз хамаг юмар түмэнгийн тухай ярьж байгаа та нар бодлоо. Нөгөө нэг утсаар ингээл мессеж яриад янз бүрийн том том ньюсүүд ингээл бүгд салбар хамаг л нөгөө нэг сүлжээнүүдэр түмэн эдгэрсэн тухай мессеж. Тэгээ араас нь комментүүд хин эдгэв, хин эдгэв, хин эдгэв, хин эдгэв. Бүх хариултууд нь мэдхгүй, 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 мэдхгүй. А биш мэдхгүй болов уу шүү дээ. Yes, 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 yes. Хин эс, хин эс, хин эс. Мэдхгүй, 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 мэдхгүй. Тэгээ бүгдээр юу вэ? Юу гэж мэдэхгүй хин Yes гэдэг чинь хин ингээ бөө эрэл хайгуул бол нуурын нөгөө эрэг рүү чсэн гараад оо Yes Назар хотоос гаралтай байна. Yesus оо агуу хүн биш юм байна. Yes чи мужийн хүү юм ба штэ. А за яхо яхо Yesийг тэгвэл өшө хаана нь юу хий чин оо өнөө шүн үрээр манай нөгөө тал руу явлаа шүү гэд ингээ нөгөө нэг walkie talkie наадруу чи явлаа явлаа барай даваараа уулзаарай гэл. За тэгээ нуурын нөгөө эрэг дээр гарлаа гэж боотё. Тэгсэн чин аль эдийн хүмүүсүүд тэнд хүлээж ирсэн Yes. Яг энэ дараагийн 6 дугаар бүлгийг хараад уншаарай заа. Тэндэр ба. Тэгэд оцсон чинь үе олон хүн өглөөнөөс үд болтол сургаал заалаа Есүс. Тэгэ түмэн ахыг хүртэл эдгээс нэг жижигэн бацаанууд хүртэл мэдчихсэн. Яг бацаанууд хүртэл мэдчихсэн түүх Библиэл дэр хүртэл байгаа. Нэг хүүхэд гэрээсээ гараад түмэн ахыг эдгээс нь Есүс номлох гэж гараад гүөхсөн ээж нь хүү хүлээж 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 айгүй бол чи Есүсийн тухай сонсоод өдөржингөө байна. Маа 5 далах 2 загс аваад яв миний хөө гэж хүүдэ өгөөд нөгөө хүү чинь гарч гүдэг тэр хүү Түмэнгийн аймгийн Говьсүмбэр аймгийн хүү байлаа гэж байгаа юм. Тэгээ өглөөнөөс үдүлт сургаал Есүс цаас. Олон хүн тэнд үлсэглэн байсан. Есүсийг таньж мэдхийг хүссэн. Есүс гэж хин ягаар түмэн гэдгээс түмэн бид нар түмэн олон арга замаар эдгэх гээд чадаагүй. Түмэн хизээч бурханд итгэхгүй, хизээч өөрчлөгдөхгүй, түмэн хизээч агуу хүн болохгүй гэж бид бодож ирсэн тэр хүн ирэхээс өнгөрлөө гэж гэтэл хүрээд ирсэн. Хин энийг хив Есүс хив. Тэгэд Есүсийн тухай сонс. Дараа нь дагалдагч нар нараас нэрсэн энэ хүмүүсийг хоол гэсэн, хоол гэсэн. Тэгсэн чи хүмүүсийн хоол моол байна уу гэдээ ингээд цуглуулад нэг хамт хооллие гэж бодоод тийм ээ. Цуглуулсан чи юу ч цуглараагүй. Харин нэг бяцхан хүү Есүсийн тухай сонсож. Есүс бол агуу нэг юм байна. Та нар 10 настай хүү. Хоёр айлантай байл хоёулангийн л идэхийг хүсдгийг та нар мэдхүү. 10 настай хүү. Өөрөөр хэлбэл илүү хүн бага настай байх тусмаа өөрийнхөө амиа ботсон хэлбэр нь яг илүү хүчтэй байдаг. Түүнийг 10 настай хүү байлаа гэж бүгдэр бодчих. Тэр 5 дал 2 загсаа өөрөө идэхийг л хүсэж байгаа. Гэвч Есүсийг сонссон тэр даруйда түмэн ахыг нь идгээсэн агуу эзний өмнө тэр сууж байхдаа тэр 5 дал 2 загсаа өгсөн. Түүнийг нь эзэн талархаад multiply буюу олшруулсан тийм биз? Тэгээд бүгдээрийнх нь хоолсон. 50,000 эрчүүд төдий тооны эмгтээчүүд хүүхдүүдийг хоолсон. Тэр түүх 50,000 даалууг үрж тавьсан анхны хүн түмэн байлаа гэж. Түмэнгээс болж тэр газар нутаг бүгд эдгэрсэн. Түүх болоогүй. Йоханны 4-р бүлэг дээр Самар эмгтэн түүх баг. Тэр 5 өөр хүнтэй амьдэрсэн. 5 өөр хүнтэй амьдраад одоогийн амьдарч байгаа ч нөхөр нь биш. Тэр өдрийн халуунаар явж усаа авах гэж очисон. Есүс өдрийн халуун нуурын чулуун хүрээний нөгөө талын сүудэрт хөвтөж байсан. Дагалдагч нар хоол авахаар явцсан байсан. Тэр яагаад өдрийн халуунд ирсэн бэ гэхэлэр 5 нөхөр сольчихсон газар нутагта надаас илүү алдартай ямар алдартай байсан гэхэлэр дандаа ирчүүдтэй явуулдаг байсан муу өнцгөрөө алдартай тийм эмгтэй байсан. Бүхэн түүний харахта энэ муу балер эмгтэй яг манай гэрийн үдээр яваад байна. Манай нөхөр лөө яга хараад байна. Аливаа чи цаашаа хар гэх мэтсэн түүнийг ад үздэг байсан.
Тэгээ нуурын дээр очисон Есүстэй уулзсан тэр эдгэрсэн түмэн сав хаяа буцаж гүйсэн тэр хотынх нь тэр чигтээ. Энэ бол нэлээ өмнө говь руу юм шиг байгаа юм. За. Яг бол говийн хотгон дээр болсон үйл явдал. Өмнө говь зэрсэн юм байна уу? А тийм сонж шиг. За энэ мэдчихлээ. Тэгээ яасан гэхээр нөгөөдөл нь бүгдээрээ хот тэр чигтээ хүрээд ирсэн гэж хэлж байгаа Библиэлдэр. Библиэлдэр үнэхээр тэгэж хэлж байгаа. Үүс номон дээр очих юм бол Саул, Паул хин Саул хоёр нөгөө Филиппон шоронд байсан чинь хэн блэ? Силас тийм үү? Тэгэд яасан гэхээр шоронгоос аврагдсан. Шоронгоос юу чөлөөл өгцсөн. Нөгөө нэг юуны хуйг яана би өөрийг алах гэсэн чинь хуй битгий ал юу яаж байгаа юм бэ чи чи. Тэг би яах юм? Чи эзэнд итгэхээрээ. Юу би ганцаараа юу гэ танах гэр бүлээрээ. Данда эзэн авралыг тунхаглах та офт орно. Орс хэлэн мартаг уу гэдэг. Офт орно заяа. Данда ингээд бүхлээр нь. Данда том бүлээр нь. Хамаатан садан ойкос хүрээ бүхэл бүтнээр нь Есүс нэгэн хүний цаатахыг данда хардаг. Та энд ганцаархнаа мэт боловч эзэн таны цаатах бүхэл бүтэн том бүлийг харж байгаа. Тэр бүлдээ хүрхийн тулд танай чуулган, миний чуулган эхэлж байгаад би маш их баяртай байна. Өнгөрсөн удаач гэсэн 3-7 оны өмнө мэрэгтэй би бас хэлжсэн та нарт. Үнэхээр чухал үйлчлэл, чухал зүйлийг та нар хийж эхэлж байгаа. Чуулган өсөж үржиж олшихгүй бол бид газар нутгийг дүүргэж чадахгүй. Үйлс намын 2 дугаар бүлэг дээр тийм л тушаал хүн төрлөختөнд ирсэн тэрийг чуулган гэсэн биелүүлэх зохистой гэсэн үг. Тэгээд яс дараа нь цэргийн дарга үйлс ном руу буцсан. Корнел. Корнел дагалдагч нарыг юу Петрийг хүлээгээд тийм биз өөрийнхөө хамаатан садан өөрийн ойкос хүрээний 120 хүнийг гэртээ цуглуулсан тэсэн ядан хүлээж ялла гэж Библиэлд хэлж байгаа. Ганцхан Корнелэс болж бүхэл бүтэн хамаатан садныхын тэр чигтээ эзэн дээр ирсэн тийм түүхтэнд байж байгаа. Энэ мэдчлэн найзуудаа бидний тооцоолдог. Энэ хүн эзэн дээр ирээч юу гавиа ажтэ гэж боддог хүмүүсүүд эзэн дээр маш их үржимсийг авчрах тийм хүмүүс болдог шүү. Харин энэ л хүн эзэн дээр ирвэл ямар сайн хөрс, ямар сайн хүн, ямар агуу зүйлийг бүтээх болоо гэж хэлсэн хүмүүсүүд эзнээс нүур буруулаад бэлдүүчлээд цаашаа зайлан оддог. Тамтаггүй нэгэн баян хүн Есүс дээр ирсэн түүхийг яриад дуусгая. Тэр яасан бэ гэвэл бүх хөрөнгөө зараад намайг дагаа гэж Есүс хэлсэн. Түүний өмнө бол томорж алдчихсан. Оо би өдөр болгон мацаг бардаг, өдөрт хэдэн удаа залбирдаг. Би дандаа л Галилийнхаа том сүмдээ явдаг. Тэмц манай гэр бүр хол чангдунд байсан хэрнээ би синдоромд ирээд цуглаанд ирээд би номолж ийн гих мэтэр ингээд ярьдаг гэсэн тэд нар. Тэгсэн чинь за одоо чамд нэг л юм дутуу байна. Юу вэ? Бүх хөрөнгөө зараад тэг намайг таг. Хөлийнх нь олон дээрээс халууд үгээ хуга цайгаал тэгэнгүүт гэд ингээд холдоод явсан. Бидрийн боддог энэ баян хүн эзэн дээр ирвэл манай энд ямар агуу зүйл хийх болоо гэж бодсон чинь яг үнэн дээр тэгж ирээгүй. Дандаа ийм байдаг гэж би яриагүй шүү. Мэдээж алдартай хүмүүс, баян хүмүүс, мөнгөтэй хүмүүс, авиастай хүмүүсүүд, нэр цолд гарсан сайн сайхан хүмүүсүүд, улс төр бизнес, олон талын хүрээний эзэн дээр ирэх юм чухал. Бид нар ч гэсэн тийм үйлчлэл хийдэг. Бид нар багш нарын цуглаан, эмч нарын цуглаан гих мэтчлэн хийдэг. Олон алдартай хүмүүсүүд манай төр чуулганууд бас бий. А мэдээж бас тооцоолоогүй хүмүүсүүд эзэн дээр ирнэ гэдгийг бидний зүрх бэлэн байх хэрэгтэй. Тийм хүмүүсүүдийг бид эзний урдуур орж, голж, шилж нүд амаа ятуу татуу хийлгүүгээр тэд нарт зөв сайхан бурханлаг сэтгэлээр үйлчлэх нь зүүн хэрэг үлээ. Төв аймгийн шанган тав гэж хочтой Төв аймгийнхан. Матай шиг би өөрийнхөө түүхийг маш товчхон яриад дуусгая. Төв аймгаас гаралтай төрөнд хэлсэн. Төв аймгийн яг Зумуд хотын гүүрний урт талд нэг хороо л байдаг. Түүний орчин үеийн нэр нь Нацагдуржийн хороо гэдэг нэрт. Яг л Даш Дуржийн Нацагдурж Төв аймгаас гаралтай хүн. Нацагдурж гэж нэрс. Тэр хорог Нацагдурж гэж нэрлэхээс өмнө намайг бацаан байхад тэр хорог юу гэж дууддаг байсан бэ гэвэл 9 тэнгийн хорог гэж дууддаг байсан. 9 тэнгийн үнэхээр тийм.
9 тэнгээс сайн юм гарахгүй гэж төв аймгийнхан боддог байсан. Одоо төв аймагт байгаа хамгийн том чуулганы пастор яг тэр 9 тэнгийн хорооноос гаралтай байна. Хамгийн том чуулган яг 9 тэнгийн хорооныхоо гэтлэн дэнд төр нэгэн том сүрлэг сайхан чуулган бийтэд. Тэр цуглааны пастор миний төрсэн их чи нөхөр буюу Болдбатар гэж хүн бий. Би ч гэсэн өөрөө 9 тэнгийн нэг гэлтэй 9 тэнгээс гаралтай хүн. Гэвч эзэн бидрийг дуудсан. Эзэн бидрийг өөрийн альтрын төлөө, өөрийн ажлын төлөө, өөрийн хаанчлалын төлөө бидрийг ашиглаж байгаа. Та ч гэсэн хэн нэгнтэй уулздаг өөрийн хамгийн гавья шагналтай гоё гоё цолуудыг төрүүлж хэлхийг хүсдэг. Гэтэл та нар энэ нийгэмд ад үзэгдсэн, гадуурхагдсан тэр үндсгүүдийнхэн тодорхойлтыг тааж харах гад үзтээ. Эзэн тэр үндсгөөр чинь харж таныг ямар хүнээс ямар хүн болтол чинь өөрчлөснийг та бодох тоо. Та үнэхээр эзэн талархах бол. Амен.